нэг ус өгч гэвь асуулт асуухгүй зүгээр үг хэл. Тэр ерөнхий сайдын үндсэн хуулиар олгогдсон эрхийн хандлагыг шинэ цэгийн газрыг бүрдүүлж байгаа бүтц бүрэлдэхүүнийг дэмжиж байна. Маш их амаргүй цаг үед та бүхэн засгийн газрын гишүүнээр ажиллах нь энэ цар тахлын дэгдлтийг намжаах эдийн засгийн тэлэх төсвийн орлогоо нэмэгдүүлэх энэ иргэдийн орлогыг одоос дэмжих гээд маш их хариуцлагатай үед бол та бүхэн томилогдож байна. Сая бол нэг одоо жишээ тогтчлаа гэдэг манай засгийн газрын гишүүн маш анзаарч ажиллана үстэй. Төрийн нэг албан хаагч хариуцлага алдвал засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр огцорддаг юм жишээ тогтчлоо шүү. Тийм учраас төрийн нэг албан хаагч чатандаа төрийн албан хаагчдын хариуцлагыг сайжруулж, хяналтаа сайжруулж, ажлынхаа өрөвтэйлийг сайжруулж ажиллахгүй бол төрийн нэг албан хаагчаас болоо засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр огцорддаг жишээ тогтчлоо гэдгийг хатуу одоо санах таа бүхэн мань ажиллах хэрэгтэй байгаа гэж. Хоёр дахь асуудал нь 6 сарын хугацаанд бид хөрөлдөх сайдын засгийн газрыг байгуулж ажиллаж байна. Нэг бодоо бас алдаа байна уу гэж бол ажигласан. Их хурл засгийн газар хоёр хоорондоо ойлголцож биеийнхэн одоо ажлыг дэмжиж одоо ажиллах талдаа жаахан асуудал байна. Ялангуяа манай засгийн газрын гишүүд их хурлын гишүүдтэй одоо бас ажлаа ойлгуулах, дэмжлэг одоо авах энэ асуудал дээр маш одоо тийм хөшүүн байсаа. Засгийн газар их хурл гээд хоёр тусдаа ингээд одоо бас ажилладаг байдаг энэ жишээг цаашдаа явах юм бол та бүхний ажил маш одоо хүндрэл учруулна. Би одоо Нямдар сайдыг засгийн газрын танхимд орж байгааг дэмжиж байна. Энэ залуу сайдуудад, залуу эргийн сайдад бас нэлийн төшөв болох болов уу гэж. Зарим нь одоо ерөөсөн төрийн албанд ажиллаж үзээгүй төрийн ажлын дадлага туршлага байхгүй 2-3 залуу ороод ирлээ. Эдгээр залуучуудын одоо ажлыг Нямдар сайд маань дэмжиж, туслаж, зөвлөж, чиглүүлж одоо бас ажиллах байхаа гэж бол би үнэж. 2-3 тодорхой зүйл байна. Боловсролын сайдад нэр дэвш цааштай бол анхаарна баха. Бид одоо ерөөсөө оюутны сургалтын төлбөртэй холбоотой асуудлыг авч үзмээр болсон. Ихтэй сургуулиуд бүгд оюутны сургалтын төлбөрөөр үйл ажиллагааныхаа зардлыг 100% одоо санхүүжүүлж энэ тогтолцоос бид хэзээ салах вэ? Энэ чинь бол хөдөөгийн иргэдийн ядарсан иргэдэд санхүүгийн асар их одоо дарамт тул болж байна. Хоёрдугаар нь сар тахлын дэгдлээс болоод тэл хичээл, цахим бичээл явж байгаа. Биеси орон нутгад ажиллаж ирсэн. Өвөрхангай аймгийн 23,000 хүүхэд ерхий боловсролын сургалт сурцгаагаас 20% нь цахим одоо техник хэрэгсэл байх, том төрөнд байхгүй, цахилгааны их усэр байхгүйгаас энэ цахим хичээлд орч чадахгүй нэгэд ингээд энэ хүүхдүүд чинь нэг хичээлийн хөтөлбөрийн дагуулгын хоцрогдолд ороод эхэллээ. Энэ мэтлэн одоо асуудлуудаар онцгойд анхаармаар бол байна. Би 50 бэх сайд, Халтар сайд хоёроос байнга нэгтгэв. Өвөрхангай аймгийн тэр цахилгааны станц Улаанбаатар 12-ийн замын асуудлыг нэг эзэнтэй болгоод яаралтай нь эхлүүлээд энэ одоо ажлыг нэг гараас нь гаргаад өгөөч. Би бол та хоёроос энэнийг бол байнга одоо нэхнэ. Малачхан бодлогоо одоо шинжлэх шаардлагатай гэдэгт би санал өгөөд өмнө нь Мэндсайхан сайд зөндөө хэлжсэн. Харин Мэндсайхан сайд бас нэг талрахал илхийлийн цаг өндөртэй байгаа бол бас энэ цаг өндөртэй бол 5 аймагт хүнс төжээлийн одоо дэмжлэг үзүүлээд бас нэлээд шуурхай ажилласан. Нийт навчтай хүмүүс талрахал илхийлий. Цаашдаа одоо бид нар энэ хаяа бахтуул бууж хамар хатгуул идэгнэ гэдэг зарчмаач энэ налаачхан бодлоо явахгүй нэ Мэндсайхан сайдаа. Энэ налаачхан бодлого нэлээд одоо шинжилмээр болоод байна. Ариун Зээ сайдыг би одоо 6 сар дэмжиж ажилласан. Ерөөсөө нэг ч одоо үг асуугаагүй хатуух үг хэлээгүй. Бусад сайдтай бол нэлээд хөөрхөн чимхэл байсан. Анзаарсан л таавах. Залуу хүн одоо бас миний оронд ажиллаж байгаа хүн залуу хүн сураг, ажилдаан сураг дадлага бол нэлээд ажигласан. Бас одоо тодорхой өдөн гарахгүй нэ Ариун Зээ сайд. Одоо ер нь тэр Facebook-ээр одоо ажиллаа явуулах одоо болох хэрэгтэй. Морносон бомор байна. Амьдрал дээр бомор байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөр туссан энэ иргэдийн ажилтай бол орлоготой одоо болгох асар одоо олон ажил бий. 150,000 ажлын байр бий болгоно. Ядуурлын 2 дахин бууруулна гэсэн сонгуулийн мөрөвтөд орцсон. Энэ юм руу одоо ормоорх. Бодит одоо ажил дээр ормоор байна. 6 сар би таныг ажиглалаа. Тэндээ яамны бүтэцсийн төрийн албан хаагчдын халд солино гэдэг нэг бужигнуулаад одоо байдгаа болмоор байна. Иннес өөрөө ажил хийсэнгүй. Ийм одоо замаар одоо ажил хийх юм бол цааш нь одоо нэлийн хатуу шаардлага тавинаа. Хариуцлага тооцох асуудлыг сөг тавинаа. Гэдийг одоо хатуу одоо онгаарч одоо ажилмаар байна. Сайдуд нь жоохон тий бүтээч одоо ажилмаар байна. Нямдар сайд одоо та өмнө байхдаа хууль одоо засгийн газар өрч болохгүй гэдэг ярьдаггүй тэр байр суурь хэврэн байгаа. Сайд нар ажилд очоо яамны бүтэц хийдэг, хэдэн дөрвөн албан хаагчдыг халд солидог. Энэ л одоо үйл ажиллагаа одоо үргэлжилж дуусаагүй байгаа шүү Нямдар сайд. Та энийг одоо анхаарлын одоо засаж сайжруулаарэ амжилт төсөө даа хүнд.
За улсын хурлын гишүүнд амьдны цогт баатар суулт асууж үг хэлнэ.